Сангийн яам нэг гадагшаа дотгошоо ярьж яж нэг хэдэн төгрөг олж ирдэг юм шиг юм да. Хэдэн төгрөний зээл. Тэгээ энийг энэ яамдууд нэг олигтойхан шиг ашиглаж чааж. Энэ 10,000 гэдэг чинь үндсэндээ бол Монгол улсад Улаанбаатар хотод нэг жил байрдаг шиг юм. Одоо орон сууцны хороолт шүү дээ. Тэгээд энэ аж ахуй нэгжүүд хувийн хөвшил хийж болдог зүйлүү яагаад ингэ төр ороод байт юм бэ? Дэд үтсийн тавиал өчхөлд тэр газрынх нь одоо чөлөөлөх юм нь өөрсөнд нь хувийн хөвшил гаргаад өчхөлд. Өнөөдрийн хүртэл маш олон газар энэ дахин төлөвлөлтөн дээр газраа өөртөө чөлөөлөө тэгээд туслах дэмжлэг аваад тэр дэд үтс дээр нь улсаас Улаанбаатар хотоос туслах дэмжлэг аваад ингэж барьсан шүү дээ. Зөндөө олон хороолол барьсан шүү дээ. Энэ хоогор байгаа хороолол чинь тэр чигээр хувийн хөвшил барьсан хороолол шүү дээ. Гэр оролтын дахин төлөвлөлтийн хүрээнд. Гэхдээ тэр газруудаа чөлөөлөө тийшээ дэд үтсийн тавиал өгчгөл дэнч яагаад өөртөө ингэж ороод идэв юм бэ? За яг энэ дотроос түрээсийн орон сууц гэж байна. Орлогод нийцсэн орон сууц гэж залуучууд ч гэдэг юм ахмад төгсчүүдэд ахмадуудаа барих ийм орон сууц байж болно. Гэхдээ эн чинь зах зээлд нийцэх ийм орон сууц гэж байгаа арилжааны шинжтэй орон сууцыг төр барих гэдэг нь шүү дээ. Ямар хэрэгтэй? Газрын чөлөөлөл өгчих. Газар чөлөөлөхдөр дааша өөртөө наадуулчих нь өөртөө газраа чөлөөлөд орчих. Төлөвлөлтийг өнөөдөр хүртэл Улаанбаатар хотод хийсэн шүү дээ. Та нар тэрийгэ хийдэл дээ. Төлөвлөлтүүдийг хийгээд дэд үтсийн тавиад өгчих л дээ. Тэгээд цаан чинь бизнес хийгсэн компаниуд барилга барих гэсэн компаниуд зөндөл байдгийн багч үү гэдэг. Тэр үчил одоо зүгээр жоохон газар бариад нэг хоёр хашаа буулгаад нэг байшин барьцсан, нэг хоёр айлын хашаа худалдаж аваад нэг хоёр байшин барьцсан компаниуд зөндөө байгаа шүү дээ. Ийм боломж энэ олголт, энэ аж ахуй нэгжүүдэд олголт, мөнгөтэй төгрөгтэй болох болцоог нь олголт та нар. Өмнөөс нь орж ингээ сайхан тэр албан тасалбарын тухаар амжилт сайхан харагдана гэж ширээний ард суучаад нэг сайхан юм төлөвлөлөөд өөрсдөө мундаг мэрэгчлэнгээ бодцсон юмнууд суугаадах юм. Тэгв наад үн мөн чинь шал хутлаа яригдаад байна шүү дээ. Зураг нь гараагүй байхад чи яаж та нар үн хэлж яадий? Зураг төсөн байхгүй. Төлөвлөлт байхгүй. Газар чөлөөлсөн гэдэг нь тэр газар чинь хутлаа шүү ярьж хаад. Та нар яг бүрэн гүйцэд хэлж чадахгүй байна. Эндээс бол сая сайд газар чөлөөлсөн л гэж байна. Та нарын сангийн яамнда бол бүрэн бүтэн мэдээлэл бас өгж байгаа юм уу? Өөрсдөө чинь гэж дуурч чадахгүй шүү дээ. Энд чинь ажилтнаахан ч дуурч чадахгүй наа чинь. Минийхэр бол энэ дид үтсэнд хийгээд явчмаар санагдаад ахи. Маш олон аж ахуй нэгжүүд цаа чинь барилга барийгээд явж шүү дээ. Тэр газар чөлөөт дээр маш анхаармаар байна. Энэ хойно байгаа гэр хороолыг төлөвлөлт хийх, дахин төлөвлөлт хийх маш том төлөвлөгөөнүүд гарцсан шүү дээ. Аль хэдийн 5-6 жил, 10 жилийн өмнө гарсан юмнууд байж байгаа шүү дээ. 2012 онд миний үед хийжсэн юм зөндөл байгаа сайдсан тэд нар төлөвлөгөөнд давж. Тэгээд аж ахуй нэгжүүдэд өгөөд хуваарьсан шүү дээ. Тэд нар ч одоо өнөөдөр зарим газар бол дэд үтсэн татагдаагүй хоосон байшингаа барьчаад сууж байгаа юмнууд олон байна шүү дээ. Та нар дээр гомдол нэхэж явж байгаа юм олон байгаа шүү. Дэд үтсэн байхгүй нэгэ байшингаа шовоологдсон харахуу хоосон каркас босгосон байшингаа зөндөө байгаа шүү. Тэд нар дээр тусла л да. Тэр одоо яах юм бэ? Би ясаа мэдэхгүй л байна. Баярлалаа.